Woman Тураах гоо сайхны салон нь бүгд найрамдах Солонгос улсын Tera Eco брендийн гоо сайхны бүтээгдэхүүнийг албан ёсоор Монголын зах зээлд оруулж ирлээ. Tera Eco брэнд нь зах зээл дээр байгалийн төгс нийлэмж бүхий ургамлын соруудыг найрлаганд агуулсан рекламгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч гэдгээрээ алдартай. Рекламаар борлуулалт хийгээгүй, харин зөвхөн хүн бүр өөрөө хэрэглээд үр дүнг нь мэдрэн Tera Eco брендийг сонгон хэрэглэдэг байна. Тиймээс эрхэмсэг бүсгүйчүүддээ Tera Eco брендийн арьс арчилгааны цогц бүтээгдэхүүнийг сурчлан танилцуулъя. Дараах бүтээгдэхүүнүүдийг дарааллын дагуу иж бүрлээр нь хэрэглэж болохоос гадна нэг нэгээр нь салган худалдан авч арьсаа төгс арчлах боломжийг бид олгож байна. Юуны өмнө 150 грамын савлгаа бүхий Ризел нэрийн массажны тос. Уг массажны тосоор арьсаа амраан массажлж өгснөөр арьсны үхчихсэн эдийг гуйжуулж шинэ эс бий болох орчинг бүрдүүлнэ. Өдөр тутамдаа ийнхүү массажлж өгснөөр арьсны булчин чангарч нүхжилт үгүй болон торгомсог сайхан арьсыг өдөр бүр мэдрэх боломжтой. 80 грамын савлгаа бүхий Ризел нэрийн алттай маск. Энэ нь алтны холцтой учир арьсыг татан залуужуулж үрчлээ нөсөө толбны эсрэг үйлчилгээг үзүүлнэ. Маскыг 15-аас 20 минут тавихад хангалттай. Арьсандаа шингээх эсвэл угааж болно. Залуу, сайхан, өнгөлөг толгор арьстай байж дотроосоо гэрэлтэхэд энэхүү алттай маск танд туслана. 120 грамын савлгаатай Ризел нэрийн арьсны коллаген. Тослог арьстай эмэгтэй хүмүүст илүү зохимжтой. Байгалаас гарган авсан ургамлын гаралтай коллагеныг ашигласан арьсны эд эсийг нөхөн сэргээх найрлага бүхий EGF уургийг агуулснараа давуу талтай. Энэхүү EGF нь арьсны чиглэг байдлыг хадгалдаг гайхалтай шин чанартай дээр торгомсог, шингэн учир бүх төрлийн арьсанд тохирно. Арьсанд шаардлагатай хэмжээний тэжээлийг өгч харшил өгдөггүй учир гоо сайхандаа анхаардаг хэн бүхний хэрэглээ юм. Мөн 120 грамын савлгаатай Ризел нэрийн арьсны витамин. Энэ нь эрэгтэй хүмүүст илүү нийлэмжтэй. Жимснээс гарган авсан бодисыг ашигласан ба арьсыг нөхөн төлжүүлж шин залуу эс бий болох нөхцөлийг бүрдүүлнэ. Мөн EGF уураг орсон учраас таны арьсыг хөгшрөлтөөс сэргийлж нарны хит ягаан туянаас хамгаална. 30 грамын савлгаа бүхий Ризел нэрийн коллагентэй тос. Ахмаг насныханд тохиромжтой EGF уураг бүхий коллагентэй тос нь арьсыг нөхөн сэргээх, залуужуулах, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээг үзүүлнэ. Үрчлээ арилгах, цайруулах үйлчлэлтэй усан суурьтай тос юм. Ризел коллаген витаминыг түрхсэний дараа арьсандаа баг зэрэг товших хөдөлгөөнөөр түрхэж хэрэглэнэ. Мөн заавал коллаген витаминыг хэрэглэх шаардлагагүй, дангаар нь түрхэж болно. Солонгос улсын Tera Eco брендийн бүтээгдэхүүнээс 2-оос 3 бүтээгдэхүүнийг сонгон худалдаа авалт хийсэн тохиолдолд Angel Woman салон дээр 40 минутын турш нүүрний арьс арчилгааны цогц массажинд орох эрхийг бэлэглэнэ. Шинэ технологи, өндөр чанараараа хэрэглэгчдэд үнэлэгдсэн бүгд найрамдах Солонгос улсын Tera Eco компанийн 3 төрлийн маскыг санал болгож байна. Маск тус бүр дотроо 10 ширхгийг агуулж өгсөн хайрцгаар нь болон нэг ширхгээр худалдан авах боломжтой. Адууны тостой буюу гүүний самтай маск. Уг масканд адууны тосны өндөр концентраттай тэжээлийн найрлага орсон нь хортой орчны улмаас үүссэн үхэжсэн арьсыг уян хатан болгох үйлчилгээтэй. Мөн арьсыг чийг тэжээлээр бүрэн хангаж, цайруулж өнгөлөг болгоно. Эрчүүд хэрэглэхэд нэн тохиромжтой. Сарнай маск. Сарны ханд нь арьсыг гайхалтай тайвшруулж цэвэрлэх үйлчилгээтэй бөгөөд хортой орчны улмаас муудаж ширүүн болсон арьсанд маш сайн чийгшил өгч уян хатан булбарай болгоно. Эмчилгээний маск гэж ойлгож болох юм. Мисэл нэрийн улаан хүн оргоотой дой маск. 3D маск нь арьсны үхчихсэн эд эсийг сэргээж өнгөлөг толгор болгоно. Арьсны уян хатан чанар, чанга байдлыг хадгалж өгөхөөс гадна арьсны гүнд шингэж, чийгшүүлэх, цайруулах, үрчлээ арилгах давхар үйлчилгээг үзүүлнэ. Солонгос улсын Tera Eco брендийн бүтээгдэхүүнээс 2-оос 3 бүтээгдэхүүнийг сонгон худалдаа авалт хийсэн тохиолдолд Angel Woman салон дээр 40 минутын турш нүүрний арьс арчилгааны цогц массажинд орох эрхийг бэлэглэнэ.